Сайн мэцхан үзэгчтэй 99-ийн минь мэдээлж байна. За нэг жилийнхаа ойн баярыг хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн сэргээн засах төвд тэмдэглэж тэдгээр хүүхдүүдэд bubble tea болон ойн баярынхаа билүүгээр бэлэг барьсан нэгэн эмэгтэй сошиал ертөнцид олон хайр хүндэтгэлийг хүлээгээд байна. За тэгвэл манай сурчлах баг энэ эмэгтэйтэй уулзахаар Unicorn кафед ирээд байна. Тэгэхээр үзэгчтэй бид нар Unicorn Bubble Tea-ийн үүсгэн байгуулагч Ирэх Сарантай уулзаад байна. За танд энэ өдрийн мэндийг хүргэе. Энэ өдрийн мэнд хүргэе. Тэгэхээр Unicorn Bubble Tea-г хизээ үүсгэн байгуулсан бэ? Яг жилийн өмнө үүсгэн байгуулахад манай Unicorn Bubble Tea гэдэг нэртэй байсан. Яг Bubble Tea ч бүр Unicorn Cafe гэдэг нэртэй. Яадаг бол анхны салбар маань яг энэ кафе чиглэлээр үйл ажиллагаа явуулж ирсэн учраас кафе гэдэг нэртэй байсан. Тэгээд явандаа болохоор жилийн хугацаанд одоо манайх 4 салбартай болсон. Энэ хугацаанд Bubble Tea гэдэг нэр илүү нэг тохиромжтой. Яадаг бол Монголд нэг жах муугаар хэлэхэд баг амтай болгон гэдэг шиг хүн болгон баг Bubble Tea-ийн газар нэдэг болсон. Тэгээд тэнцээс ер нь бол манайх бүх юм патентээр ингээд хамгаалсан, оюуны хэмжээр хамгаалсан учраас Bubble Tea гэдэг нэрээ аваад Unicorn гэдэг нэрээ Unique болгосон байгаа. Дөрөв салбар нь хаана нэд юм бол? Би өөрөө оператор хийдэг байхгүй юу? Айгүй нэттэй. Гэдэггүй юу? 23 дахь сургуулийн зүүн талд Зайсангийн гэрэл дотгоо Мишель Экспо ус эхлэлгүүрийн баруун хаалган дээр байгаа. Ингээл ерөөсөө яг ингээд хүн болгонд хэлдэг байхгүй юу? Пэйж дээр бас нэгэн зураг бас тайлбартай байрлуулсан байсан тийм ээ. Нэг жилийнхаа хүүхдийн хөгжим бэрхшээлтэй хүүхдийн сэргээн засах төв дээр тэмдэглэсэн байсан. Тийм. Нийтлэг хүмүүс амар сүртэй. Ер нь бол миний бүхүүлийн махнаас амар энгийн явцсан сүртэй юм бодно штэ. Хүн чинь дотроо лаглаг юм бодно. Нээлттэй би амарлаг нээлттэй ингэж хийн soft opening инглээ grand opening ингээл амар болж исэн. Тэсэн чинь нэг өдөр ингээл хоёр их хүүхэд ичтэйгээ орж ирэл манайх нэгээл хүцэн тэгэл гэл ачилсан. Тийм тэгээд ингээтээ сая болохоор нэг жилээ байгаа болохоор юу ингээд бас л сүртэй бодож исэн. Тэр хүмүүсээ ураад энэ ч ингээл амар лаглаг хийгээд ингэнтэй гэж бодчихсан байхгүй юу. Гэсэн чинь яг ингээд цагаатлсан чинь бас нэг л сэтгэлд ингээд хөрөхгүй яг ингээд үйл ажиллагааны хувьд болохоор ингээд хөрөхгүй биш зүгээр л нэг тийм нэг хөрхний сэтгэлд нэг тийм байдаг шүү дээ. Нэг л биш санагддаг шүү дээ. Тэгээд нөгөөтэйгөр болохоор ерөөсөө хүмүүс нэг хэрэгтэй юм хий гэж бодоод угаасаа л нэгэнд зардал гарах нь муухайгаар хэлэхэд ер нь бол зардал гарна шүү дээ. Хоол ч гэдэм үү ямар нэгэн кейк гэдэг ч юм уу те ямар нэгэн зардал угаасаа л гарна. Ямар нэгэн зардал угаасаа гарах юм чинь тэр зардлыг хаана зөв зохион байгуулж хүн төрөх вэ гэдгийг бодсон чинь ерөөсөө хэлээ би юусэн зүгээр нөх хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн сэргээн засах төвчгийг бол те зүгээр нөө суржийн төвч юм уу ямар нэгэн энэ тэрэг гэж бодж лээсэн. Нөгөөтэйгөр болохоор манай нэг би ч өөрөө хөнөө эрт ажиллаж байсан. Манай хөнөө эрт ажиллаж байсан найз маань болохоор чи тэр хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн сэргээн засах төв гэж байд юм билээ. Чи очвол тийш очвол яасан юм бэ гэж надад санал болгосон байхгүй. Уян газар гэдэг юм уу би нэрийг хаяад болохгүй нэ чи над руу явуулаач гэсэн чи скриншот тэгээд над руу явуулчихсан. Тэгээ харсан чинь тийм газар бит юм бэлээ. Ерөөсөө би вирус дуулж байгаагүй. Ингээл тэд нар чинь бүр амар хөөрхөн бүр ингээл өднөөс нь ингээл гэрэл хасаад байгаа юм чи амар хөөрхөн бүр тэгээд би тийш очсонд айгүйх баяртайгаа тэг чин би болохоор ер нь бол гинт шийдээд би та нар ингэ очих болох уу гэд тэг зөвшөөрөл аваад би очсон байхгүй юу. Тэгэл ерөөсөө bubble tea хийгээл амьдралдаа тийм их bubble tea нэг дор хийж үзсэнгүү. Тэг амар бүгдээрийн bubble tea хийж үзэл 120-ыг хийсэн баг шүү. Нилээ хийхээс нөөдгөө тэгэл дийлж чадаал тэгэл тэгж чадсан. Тэгэл cupcake, торт ер нь бол өөрөөсөө өгч чадах юу вэ гэдэг бүгдээр нь өгсөн. Ойн баярын торт байсан тийм манай ойн баярын торт айгүй гоё. Тэгэл тэрийг чинь тийм олон хүн хуваалцсан гэдэг чинь бас гоё байгаа байхгүй тий. Надад амар гоё байсан. Тэр хүүхдүүд бол маш их баярлсан байх. Тийм тэр хүүхдүүд одоо амьдралдаа ерөөсөө bubble tea ууж үзээгүй bubble tea за биш юмаа гэхэд cupcake ч юм уу ямар нэгэн торт баг идэж үзээгүй хүүхдүүд байдаг гэж байгаа байхгүй. Тэгээд ер нь бол угаасаа хүүхд баярлуулах чинь амар том буян гэдэг штэ. Хүмүүс нэг амар тийм урам өгөхийг би хүсдэг. Урам өгөхийг ирчүүч одоо юу гэдэг нь те гоё зүйл өгөхийг хүсдэг. Тэрүүгээр болохоор энэ дээр гарч ирж байгаа. Энд чинь болохоор ингээд чи ингээд уншаад үзтээ. Automatic гэл зараа өнөөдөр бол чиний өдөр гинэ. Тий. Наад захна. Чи магадгүй нэг найз чинь ингээл амар гонцоо явж штэ. Тэгэхээр чи энэ чинь нэрийг бичээд ингээ найз даймаагаа өгөхөд бол тэр найз чинь тэр өдрийн гоё гэрэлтлэх ч юм уу тийх магадлал бол өндөртэй гэж би бодож байгаа. Тэгээд нөгөө тэйгэр болохоор bubble tea
их газрууд ер нь бол таг хийдэг л дээ. Манай болохоор 50 болохоор манай 50 гэдэг шиг ингэ тагийг наадаг. Тэгээ яадаг зорилготой гэхээр дотор нь үсчээж болно, юу ч хийж болно шүү дээ. Бүгдээрээ сайн хойлох зорилготой доош наарлаж аваад би бол сайхан хэсгсрээд тэгээд цоолдог. Тэнгүүдээ хүмүүс болохоор ингээд цоолохтой аяг инээстэй хүмүүс айгаад идэх байхгүй юу. Энийг чинь цоолохтой ингэж сэгсэрдээ ингээд айгаал ингээл би болохоор зөв хүчтэй зөрөгтэй гэхээр айгаал бүр ингэж идэх байхгүй юу. Тэгээд цоолохтой бас ингээд яна ингэж жагаал ингэж цоолдог. Тэнгүүдээ энийг чинь бас ингэж цоолох чинь бас амар гоё кайф байхгүй юу. За бид хоёрт болохоор нэг нь болохоор мөстөө, нөгөөх нь болохоор мөсгөө хөдний хийж өгье. Тэ. Шекерт хүмүүс айгуу дуртай. Сонин биш. Сони энэ тий. Тийм хүмүүс айгуу дуртай савлгаан аяган дээрээс их анхаарах хүсдэг. Одоо энэ жижиг аян маань хүртэл өөр хөвгтэй байгаа. Би эндээс айгуу дуртай. Яагаад гэвэл энэ гоё хөвгтэй лого. Энэ цэнхэр нь ямар орчны ярилцлагатай вэ? Цэнхэр нь үү? Тий. Энэ азура гэдэг. Азура гэж заамаа гэдэг штэ. Тийм амттай. Тэгээд одоо энэ яа тавилчихна. Би болохоор өөрийнхөө дургүй юмыг хүнд ингээд гоё гэж зарахыг нүгэл гэж боддог байхгүй юу? Оцгүй шүү дээ. Оцгүй юм ингээ гоё гэж зарах чинь бас хэцүү байхгүй юу? Гоё хантай зүйлийг гоё гэж зарах чинь нүр бардам бас гоё шүү дээ. Нэг сонир хүний сонирхол амтлах мэдрэх амар өөр бүр шал өөр. За одоо ингээд чи браун шугар авсан шүү дээ. Энэ хамгийн гоё харагддаг хэсэг би бүр амар дуртай. Энийг хүмүүс шоколадтай юу зүйлүүдийн те гэж андуурдаг. Энэ бурам ерөөсөө л бурам. Би бабла хийхдээ бурмаа илүү хийдэг. Манай бабл бол яагаад илүү амттай тийм гэхээр би бурмаа илүү гоё хийдэг. Устаага би баг ярилцдаг шүү дээ. Усны амттай гэдэг шүү дээ. Ингээл зурж захта. За өстө гоё амттай боллоо. Өстө нэрээ. Яг ярьж өгнөө бас амар инээстэй хүмүүс тэгэл жоохон билүү гэдэг байхгүй юу. Ер нь бол нэг хоолны салбар чинь хүний аюу тийм буянтай ажил шүү дээ. Хүний ходоод норж байгаа тийм. Бүр ингээд гоё сэгсэр заяа. Тэнгүүтээ энэ чинь хардаа гадна хам талд нь байгаа браун шүүр дотор нь байгаа бүх юм аюу гоё хальтна. Тэгжээж энэ бүтэн гоё амт чинь гарна. Тийм. Тэг хүмүүс яг айгаад юу сэгсрэхгүйгээр шууд цолчдөг байхгүй юу. За тэгээ гоё. Би одоо нөгөө зэрэгтэй. Би чамд ингэ заяа. Би энийг хийх явыг хүсэж чи нүдэн жаарай. За би тэгээ ингүүч чи цолно шүү заяа. Одоо ингэн гэсэн үг. За жаарай. За нүдэн нараа. За. За тэгээд за нүдэн жаарай. Тэгэхээр энэ кафедэг орж ирмэгс надад маш их тийм гээл гоё мэдрэмж төрлөөлтэй ингээл хаасайгуу цэцэг тэгэл ягаан өнгөтэй те энэ чимэглэгээ санааг яг хаанаас олсон бэ тэгээд бас мэдээж бас нэг зүйлийг үүсгэн байгуулахад маш их нэр хөдөлмөр орно тийм үү ороод ирэнгүүт гоё өндөр мөрч байгаа зү хүмүүс нь юуны өндөр вэ гэдэг байхгүй мөртүүлэгч нөө эсенц ойл ч гэдэг юм уу те энэ дээр үгүй энэ зүгээр л бурамны өндөр ахгүй юу Бурамчин өөр эмхтэн хүний нөгөө бие аягүй сайн төлжүүлдэг те аягүй сайн зүйл тогтчлтын хувьд болохоор анханасаа ерөөсөө л юникорн буюу охинлог өнгөлөг байхыг хичээсэн энэ ханыг болохоор анханасаа би юугаараа ялгарх вэ те Монголд бол нэг 5 алхаал нэг кофе шоп 5 алхаал нэг ийм уух юмны газрууд байгаа шүү дээ тийчээс би хэрхэн яаж одоо ялгарх вэ юунд тулд маркетингийн хүн билээ дээ те Тийм болохоор юугаар ялгарх вэ гэж жагаад ерөөсөө л цэцгийн ханаар ялгарыг гэж бодсон. Монголд ийм цэцгийн хантай газар байхгүй л те. Энийг би төмөр утсаар хэдэн өдөр шөнө нүр ингэж бараг хуруугаа ихсгээд бүр ингэж төмөр утас чинь амар хэцүү шүү дээ. Эхний хуруугаа ингэж зүслээ. За дахиад дараагийн хуруу цаана дахиад 9 хуруу байгаа юм чинь ингээл яалтчгүй нэг энэ дээр ирэхээр чаддгүй юм лээ. Тэгэл төмөр утсаар бүгдээр нь нэхээд тэгээд үлгэж исэн амар хүнд манай хан маань харин яаж дийлээд байгаа юм. Тэгэхгүй энэ нэг хуучны орон сууцыг хотгожуулах мэт чи амар хэцүү мөлий. Орон сууцаа өөрчлөө одоо ингээ барьцаан тавиад энэ ажлыг эхлүүлсэн гэхээр өөр нь өөртөө их зоригтой, ихтгэлтэй эхлүүлсэн юм шиг санагдав. Харин тэнийг юм шиг зоригтой байх хэрэгтэй юм шиг аа нэг бодлын. Нөгөө бодлын ямар тэнийг юм бэ л гэж бодож байгаа байхгүй юу. Одоо ингээ харахад
яана ингээ бүтлгүүдсэн ч юм уу тийм байсан бол яана ор хорончгүй болоод яана л болох байхгүй юу. Би бүр амар одоо болохоор айгаад байгаа байхгүй. Тухайд юу ч айгаагүй би зүгээр шууд урагшаа зүтгэсэн. Тэнгүүтээ айгүй хэцүү мөлий Монгол бизнес эрхлэх шиг хэцүү юм бэлгүй юм байна. Зээл авахд бурхан миний яваагүй банк бус санхүүгийн байгууллага байхгүй байх. Зарим нь харангуйтай дээрээс доошоо хараал те гэл эхэлж байгаа байхгүй юу. Тэгээ би азар нэг газраас зээл авсан. Тэрнийхээ хүч нь би бүгдээр ингээд бүх юм эхэлсэн. Тэгээд дараа нь өрөө дарцсан, байраа заагаад гаргацсан. Тэгээд дахиад зээл авцсан. Айгүй энэстэй ер нь ч би нөө зээл авч үзээг амар сэтгэлийн дарамттай байдаг байхгүй юу. Уц муцын хүртэл би зээлээр авч үзээгүй. Мөнгөө цуглуулж авч юм уу тэгдэгсэн. Тэгээд энэ бизнесээ хөдлөхөр мөнгө цуглуулах ямар ч боломж байхгүй яа. Тэгэл Монголд ирээд удаагүй нийгмийн татал матал гэж баг байхгүй тий. Тэгээ уусаа тасар татсан юм байсан болохоор боломж бол амар хомс байсан. Тэгэхээр тантай ярилцаад үнэхээр таатай байлаа. Бас шинэ нас бабалтын уух шинэ арга зааж өглөө. Үнэхээр таатай байлаа. Ингээд ярилцсан танд маш их баярлалаа. За маш их баярлалаа. Ярилцлага авсанд маш их баярлалаа. Зарим нэг ярих гэсэн юмас яриад боломж олдлоо тий. За маш их баярлалаа. Энэ бизнесээс тогтож байгаа нэг зүйл мэдээж өөрчлөлөгчд байгаа шүү дээ. Тэгэхээр өөрчлөлөгчтэй хандаад бас нэг үг хэлээ. Хэлэхгүй яах вэ? Ноо. Одоо энэ ч гэсэн яг манай өөрчлөлөгч нар байна. Зарим тань бараг танилцсан тий. Гэж байгаа. Байнга өөрчлөлт өгөө тийм ер нь байнга өөрчлөлттэй болсон. Тэгээ байнга өөрчлөлтч нар байна. Хэвлэж уулзаж танилцсан ч байна. Ажлын холбогдлолтой танилцсан ч байна. Би бар voice орж байгаа юм хэшээ. Тэгээд мэдээж яг хамгийн их баярлах хүмүүс бол манай өөрчлөлтч нар өдөө зэрэгтэй явж байгаа маань өөрчлөлтч нар юм байна. Ач буян. Тийм болохоор өөрчлөлтч нартай баярлаа гэж маш их хэлэх хэрэгтэй болдог бол одоо бүгдээ тэгэрмээр байна. Сошиалын нэг давуу тал нь манай өөрчлөлтч нар шууд их саран гээд хүн рүү шууд бичдэг байхгүй. Танаа энэ салбарын хүн ингэжсэн тэгжсэн шүү. Танаа энэ чинь ингэсэн шүү. Маа 6-ны нэн. Танаа хин гоё ёсэн шүү. Тэр ёсэн шүү. Ястай ингэ шууд үнэнгээ хэлдэг байхгүй. Та бүдийнхээ ач гавьяагаар манайх ингэ өсөн дэвжээд амжилттай сайхан явж байгаа шүү. Ирээдүйд бас өшөө олон гоё түүхийг бүтээлцгээе гэж хэлмээр байна. Маш их баярлалаа. Зөндөх баярлж байна.